тухайн хуулийн шинэ найрууд орж иж байна. Ер нь бол төрийн одоо санхүү мөнгөний асуудал, төрийн хэмжээ асуудлыг захиран зарцуулах, за тэрний гүйцэл дээр хяналт тавих энэ том үйл ажиллагааг бол төрийн аудитын байгууллага бол хийх ёстой. Ард түмний өмнөөс хийх ёстой. За энэ нь бол төрийн санхүүгийн үндсэндээ бол хотч гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ байгууллагын чанараас, энэ байгууллагын хариуцлагаас бүх асуудлууд бол шалтгаалах ёстой гэж байна. Өнөөдөр төрд хулгай нүүрслээд гэж байна. Төрийн өмчөөс шамшиглуулж байна гэж байна. Энэ бол төрийн байгууллагын өөрсдийнх нь энэ төрийн аудитын чанаргүй байгаагаас шалтгаалж байгаа. Тэгэхээр энэ дотор энэ төрийн байгууллагыг чамаржуулах, төрийн аудиторын тэр хариуцлагыг нэмэгдүүлэх, за дээрэс нь хэрвээ энэ төрийн өмчийг шамшигдуулсан үйл ажиллагааг илрүүлсэн бол тэрэн дээр ямар хариуцлага тооцох юм бэ? Энэ хариуцлагын тогтолцоогоо бид нар сайжруулахгүй бол үйл ажиллагаа чинь явахгүй болчиход шүү дээ. Тийм болохоор энэ хариуцлага дээр ямар асуудлууд нь чангалсан юм? Шалгаж байгаа байгууллагын өөрсдийнх нь эрх үүргийг хэрэг чангалж өгсөн юм бэ? Дээрэс нь хариуцлага дээр байгаа тэр гүйцэтгэл дээр нь ямар хяналт тавих юм бэ? Тэнд нь хэрвээ буруу үйлдэл хийсэн болоод буруу шалгасан болоод ямар хариуцлага тавих юм? Хоёрдугаар төрийн байгууллага дээр хэрвээ алдаа дутагдал гарсан бол тэрийг хэрхэн одоо гүйцэтгэлээр нь одоо хариуцлага тооцож албан тушаалтны халах юм уу? Албан тушаалтны дээр ямар хариуцлага байх, эрүүгийн хариуцлага үүсэх юм уу? Эсвэл зөрчлийн тухай хууль заасан хариуцлага байна уу? Ийм зөрчлийн тухай хууль заасан хариуцлага дагалдаж орчихсон ийм зөрчлийн тухай хуулийн одоо юу зохицуулт бол энэ дээр харагдахгүй байгаа юм. Тэгэхээр энэ хариуцлагын асуудлыг бид нар сайжруулахгүй бол ерөөсөө энэ төрийн санхүүгийн энэ хариуцлагатай холбоотой асуудлыг бол бид нар ярих шаардлага байхгүй байхгүй дээ. Тэгэхээр энэ хариуцлага талаас нь ямар зүйл заалтууд орж ирсэн, тэн дээр аль аль зүйл заалтуудыг чангалж орж ирсэн тал дээр нь хариулт өгөөч гэж байна. Баярлалаа. За, ажлын хэсгийн ахлагч Тэмүүл өнгөш. За Батэрдэг гишүүнд бас баярлалаа. Тэгэхээр ер нь бол Монгол Улс улсын парламентын засагтай улс, парламентын засаглалын гол хяналт нь бол угаасаа үндэс төрийнхөө энэ аудиттай бол байх ёстой. Тэгээ энэ чүрдээсээ бид нэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг төрийн санхүү төсвийн хяналтыг одоо хараа тусаар хэрэгжүүлэх гэдэг энэ залтын үрэнд бол орж ирсэн. Цаашдаа бид нэр зүгээр энэ төрийн аудитын байгууллагын одоо хийж байгаа ажил үйлчлэгийн чанарыг нь дэвшлүүлэх, хариуцлагыг нь нэмэгдүүлэх хүрээнд бол энэ ихцэн одоо орчны шинжилт бол хийгдэж байгаа гэж бол бас ойлгож байна. Үнэхээр бид нар нэг талдаа одоо эрх үүргийг нэмэгдүүлж, эрх хэмжээг нэмэгдүүлж, тодорхой одоо үүрэг хариуцлагыг нэмэгдүүлснээр бол аудитын байгууллагын хараат бусаар ажиллах энэ ихцэн орчин бол бүрднэ гэж бол харж байгаа. Тэгээд гол үндсэн одоо энэ төрийн аудитын тухай хувьд орсон шинжилт найруулгын гол одоо агуулга маань бол энэ бие даасан үйл ажиллагааны хараат бус байдлыг болов сайжруулах, тэр дундаа бол аливаа одоо юу гэдэг аливаа төрийн захиргааны байгууллага аливаа одоо этгээдээс бол нөлөөлөх нөлөөллийг багасгах энэ асуултууд бол хуулийн дээр бол тусгагдж заагдж өгсөн, хууль зүйн баталгаатай болсон, хараат ус одоо сөргөөр нөлөөлөх эрсдлүүд бол одоо энэ хуулийн өрөөнд бол байхгүй болно гэж бол харж байгаа. За, саяын ер нь одоо тухайн тэр магадгүй гемт хэргийн шинжтэй, эрүүгийн шинж чанартай тодорхой одоо зөрчлүүд үүссэн бол буруутай тэр этгээдэд ямар хариуцлага ногдох юм бэ гэдэг асуудлыг бол та бас тодруулж сууж байна. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ төрийн тухайн тэр албан тушаалтны төрд одоо очруулсан хохирлыг төлүүлэх, тухайн тэр үүргийн хэрэгжлийг хангуулах энэ процедур энэ асуудлыг бол хуулийн дээр бол нэрийвчлээ тусгатаад бол өгсөн байгаа. Тухайн тэр хуулийн 35 дугаар зүйл дээр тухайлбал одоо хэлэхэд гемт хэргийн шинжтэй үйлдэлийг шалгуулах гэдэг асуудлууд байгаа. Тэгэхээр хэрэв одоо апдейт хийх явцад гемт хэргийн шинжтэй байж болзошгүй нөхцөл байдал бол илэрсэн тохиолдолд бол энийг бол тухайн одоо Монгол Улсын ерөнхий аудитор прокурорын байгууллагад мэдэгдэж эрүүгийн одоо хэрэг үүсгүүлнэ шалгуулахар холбогдох мэдээлэл баримт бичгийг бол шилжүүлэх зарт бол хуулийн дээр бол байдаг. Тэгэхээр эргээд бол нэгтэлтэй бол одоо прокурорын байгууллага нь одоо аудит одоо ерөнхий аудитор шилжүүлсэн тухайн тэр одоо мэдээлэл баримт бичгтэй холбогдуулан гаргасан сан шийдвэрийнхаа талаар бол эргэж буцаж одоо Монгол Улсын ерөнхий аудитортд мэдэгдэх энэ залт бол хуулийн өрөөнд бол тусгсан байдаг. За, мөн цаашид ерэн зүгээр тухайн одоо юу гэдгийг төрд одоо очруулсан хохирлыг төлүүлэх үүргийн хэрэгжлийнхаа үүднээс бол энэ үүргийн бэлтгийн талаарх мэдээллийг бол жил бүр үндэсний аудитын захин газар бол одоо үндэсний аудитын газар бол захим хуудасараа бол байршуулж нийтэд мэдээлдэг энэ тусгай заалт юмнууд бол орсон байгаа. За, ер нь
бид нэр зөвхөн одоо хууль зүйн баталгаа гэхээс илүүтэй одоо бас энэ аудитын байгууллагын эдийн засгийн баталгаа болоод тухайн төр албан агчдынх нь одоо ажил үүргээ гүйцэтгэх нийгмийн баталгааг нь хангах, энэ нөхцөл орчингийн сайжруулах гэдэг юм үйл ажиллагааны хараат тус байдлыг бэхжүүлэх үүднээс бол тодорхой бас бүлэг заалтууд бол энэ хуулийн дээр бол дуусч өгсөн. За ингэснээрээ бол тухайн аудитын байгууллага хараат тусаар үйл ажиллагаагаа явуулж аливаа одоо төрийн төсөв мөнгө хөрөнгө зарцуулалтыг бол үргэлжтэйгээр одоо зарцуулахад бүрэн хялбар тавих эрх нь бол нэгцэн гэж бол үзэж байна. Ер нь Батэрдэн гүшүүнэ энэ хуулийн бас хамгийн чухал хэсэг бол энэ аудитын албан шаардлаар төлбөрийн актыг заавал бийлгэх энэ эргэцэн орчныг өмнөх хуулиас бол хамаагүй дээрдүүлж маш тодорхой энэ зохицуултуудыг хийж өгсөн. Хоёрдугаарт нь бол энэ төрийн албан тушаалтны төр дочруулсан хохирлыг төлөвлөх үүрэг хэрэгжилтийн талаар бас нэлээд ойлгомжтой юм зохицуултуудыг хийж өгсөн байгаа юм. Урд нь бол ерөөсөө тэгэл аудит хийждэг, нэг зөвлөмж хөргүүлдэг, тайлан хөргүүлдэг нэг ийм л хүрээнд зохицуулагддаг байсан бол одоо бол энэ хуулиар бол энэ ерөнхий аудитор болон энэ аудитын байгууллагууд бол энэ төр дочруулсан хохирол, за энэ аудитын албан шаардлага төлбөрийн актуудыг энэ хэрэгжилтийн асуудал дээр бол нэлээд их хэмжээг нэмж өгсөн ийм зохицуулт байна. Энэ 15-ын 3 дээр төрийн аудитын байгууллагаас төсвийн байгууллага түнжлэн төрийн болон орон нутгийн өмчит буюу тэдгээр өмчийн оролцоотой аж ахуй нэгж байгууллагын өмчийн ашиглалт зарцуулалтанд аудит хийх явцад гэмт хэргийн шинжтэй нөхцөл байдал илрүүл энэ тухай эрх хөхи байгууллагад мэдэгдэж холбогдох баримт бичгийг шилжүүлэн шалгуулна гэсэн энэ заалтуудыг бас ингэж хийж өгсөн байгаа. За гүшүүд асуулт асууж